За гишүүдэд энэ өдрийн мэд хүргэе. Тэгээд хуулийн төсөлтөө нэлээд сайн танилцсан. За мөн өмнөх гишүүдтэй давхцгүйгээр асуулт асууя. Засгийн газрын үндсэн чиглэлд бид нар Монголын одоо түүх, хэл, соёл, зан заншил, эх орон сэтгэлгээ, үндэсний өв уламжлал, Монгол хүний хүмүүжлийг дээдлсэн тийм сургалтын хөтөлбөрийг өмчийн хэлбэр харгалзахгүйгээр цэцэрлэг сургалт хэрэгжүүлнэ гэд заагаад өчгсөн. Яг энэ чиглэл рүүгээ хандуулаад боловсролын ерөнхий хууль, багц хууль тэр чигээрээ хандаад ингэ явж байгаа. А түрүү хэлж ийн энэ хуулийн хамар хүрээ нь одоо том юм аа. Зөвхөн цэцэрлэг сургууль гэхгүй дээрээс нь нэмэгдээд аж ахуй нэгж байгууллагууд гэж байгаа. Тэгэхээр яг аж ахуй нэгж байгууллага дээр очихоор яаж хэрэгжих юм бэ гэдэг нь энэ хуулийн төсөл дотор бас яа харагдахгүй байна л та. Зөвхөн энэ сургууль дээр нэмээд дахиад нэг хичээл, сурах бичиг гэх мэтлэн зүйлүүд нэмэгдэхээр харагдаад байна. Гэтэл манай энэ хүүхдүүд маш олон хичээлтэй ачаал их байна гэд ингэж байгаа. Хуулийн үзэл баримтлал нь бол зөв боловчиг дахиад заавал ингэж хичээл сурах бичиг нэмж оруулах биш, одоо байгаа хичээлд нь агуулгын хүрээнд нь баяжуулаад түрүүний тэр Монгол уламжлалын хичээл дээр нэмээд өшөө сайжруулад ингэж явах болцоо байгаа юм шиг надад санагдаад байна л та. Тэгэхээр энэ дээр хувь санаачлагчд маань юу гэж бодож байна вэ? Хуулийн үзэл баримтлалыг хэдийгээр дэмжиж байгаа боловчиг заавал ингэж нэмж хичээл гаргана, нэмж сурах бичиг оруулна гэсэн хатуу заалтуудыг өөрчлөх боломжтой юу? Одоо байгаа багц хуультайгаа уялдуулаад тэндэн заалт болгоод ингээд нэгтгэхэд оруулах боломж байгаа юу гэж асуумаар байна. Тэгээд ер нь бол энэ бид нар энэ олон хичээлүүдийг за батард нэг шиг асуулга. А те ондром гүшүүнээ асуултанд би хариулъя. Тийм ээ. Би түрүүн хэлсэн энэ төсөв зардалтай холбоотой түнчлэн одоо боловсролын хуулиар зохицуулах ийм зүйл залтуудаа хэлс хэсгийн шийдчээд хэлцүүлгийн явцад одоо бүгдийг багтаагаа шингээгээд өгчихэд бол энэ болохгүй зүйлүүд байхгүй ээ. Энэ бол ямар ч одоо асуудал байхгүй ээ. Бид нар бол ер нь энэ хуулийн маань үндсэн одоо үзэл баримтлал санаа бол бид түрүүн хэлсэн тийм ээ. Зарчмыг нь одоо бид нар бодлогоор ингээд хуйчлаад өгөө. Энэ одоо хүний дотоод сэтгэл оюуны боловсрал, хүнлэг чанарыг төлөвшүүлэх энэ бодлого зорилтыг бид улс орн даяар түгээн дэлгэрүүлэх, хөхүүлэн дэмжих, энийг зохион байгуулах ийм одоо үүргэжүүлсэн, харьцуулсан ийм нэг зарчмыг нь бодлогын хүрээнд одоо хойшлаад өгье. Үнтэйгээ уялдуулаад одоо хөтөлбөртөө туссан үндэсний хэмжээний одоо хөтөлбөр боловсруулаад хэрэгжүүлээд энийг нэг бүрэн хэмжээндээр хийх. Энэ бол манай боловсролын салбарынхан одоо манайханд бол нэг байдаг төвөгтэй юм нь бол ингээд салбар салбараараа нилэн одоо нэг тийм аминчхан бидрийн одоо ажил асуудлуудад үгэн нөгөө талаас нь дэмжлэг үзүүлэхэд байгаа. Аль нэг талаас нь томоохон дэмжлэг үзүүлэхэд алга ташаад одоо хүлэн авахын оронд бол бас нэг ийм байдал гаргаад байдаг нөхцөл бол бий. Энэ чинь бол одоо бид нар хичнээн ажил болж ээж одоо 90 оноос хойших энэ бараг 30 жилийн хугацаанд чинь 500 гаруй одоо салангад энэ хөгжлийн одоо баримт төчгүүдийг нэгтгэхэд нэг болголоо гэдэг одоо алга ташаад энэ их хурлаар алвжуулаад одоо бүх улс төрийн намууд, эрдэмтэд, судлаачд, мэрэгжлийн хүмүүс, манай одоо их хурлын гишүүд бүх одоо оюун мэдлэгээ шингээж хагаад ингээд боловсруулсан энэ хуулийн дээр чинь бид нар одоо нүүдлийн соёл иргэншилт Монгол хүнийг төлөвшүүлэх, ингээд зөрөлдөлийг зорилтыг хэрэгжүүлэх үе шат гэд хамгийн нэгдүгээр. За энэ хамгийн шүү. За тэгэхээр ундрам гүшин Монгол улсын ерөнхий сайд хөрөлсөх ерөнхий сайдын одоо хийж байгаа эхлүүлж байгаа энэ ажил байгаа манай намын. Энэ ажил бол ард түмнээ соён гэгэрүүлэх ажил. Тэгэхээр сүүлийн 20 жил бол бид нар энэ соёлын ямыг татан болгосноор намын мөрөө хөтөлбөрт суусан ард дэргэдээ соён гэгэрүүлэх ажил байгаа байхгүй. Энэ соён гэгэрүүлнэ гэдэг бол түүх соёл уламжлалал дараа дамжиж ард дэргэдээ соён гэгэрүүлэх. Магадгүй бидний өнөөдрийн энэ ярьж байгаа сэтгэл зүрхний боловсрал ч гэсэн тэр өнөөдрийн соёлын амнаас одоо хэрэгжүүлэх энэ соёлын бодлогын бас нэг хэсэг л амьд эдисийн нэг байгаа байхгүй.
Тэгэхээр энэ Сингапурын хөгжлийн эцэг Ли Кён Уг гэж хүний хэлсэн үг гэдэг шүү дээ. Сингапурыг өөрчлөх надад хэцүү байгаагүй. Хамгийн хэцүү байсан зүйл бол ард иргэдийнхээ сэтгэлгээг өөрчлөх надад хэцүү байсан гэж юм үг гэдэг. Тийм учраас улсын их хурал дээр одоо нэгэнт энэ алсын хараа 2050 Монгол Ардын намын засгийн газрын мөрийн хөтөлбөр дээр энэ соён гэгэрүүлэх асуудлын үндэсний хэмжээний юм том одоо зорилтууд тавьж байгаа учраас бид нар бол нэг нь хүсэл улс төрийн хүсэл эрмэлзэл гэж нэг юм яриад байна шүү дээ. Political will гэдэг тийм улс төрийн хүсэл эрмэлзэл. Энэ улс төрийн хүсэл эрмэлзлийг бий болгож энэ ард иргэдэд сэтгэл зүрхний боловсрол бол ийм чухал эрхтэй юм байна шүү. Энэ иргэн бүрийн үүрэг байхгүй. Гэр бүлийн үүрэг. Насан турш хүн бүхний үүрэг. Тэр энийг л одоо ингээд нийгмээр нэг юм одоо сэрэх нэг Монгол үчиг шинэ гарч ирэхэд нэг манай ард иргэд нэг яаж урайлна хүлээж авч ялээ. Тэрнтэй адилхан нийгэмдэр нь хүсчүүлээж байгаа юм хөрсөөр сайтай ард юм шүү дээ манайхач. Энэ сэтгэл зүрхний боловсролын хөрсөөр их сайтай ард юм байхгүй. Тэрийг л сэргэх, улам хөгжүүлэх, ард иргэдэд соён гэгэрүүлэх, сэтгэл зүрийн боловсрол олох, сэтгэл зүйн төлөвшөл бий болох энэ чиглэлүүд одоо хийх юм бодлогын бичгээр юм тийм байгаа маань л гэж харж байгаа. За одоо за ундар мөшөнийг нь тодорхойлъё. За хуулийн үзэл баримтлал зорилгыг би бол үнэхээр дэмжиж байна. Үнэхээр одоо энэ хүүхдүүдийнхаа хүмүүжил, ёсортхон, сэтгэлийн боловсрал бид нар бас мэдээж анхаарал хандуулахгүй бол болохгүй бас маш хүнд хэцүү байгаа. Тэгээд бид нар бас энэ хуулийнхаа төсөлд одоо энэ алтан бус боловсролын асуудлыг бүр өргөн хүрээтэйгээр харж оруулмаар юм шиг надад санагдаад байна л та. Хиллари Клинтний бичсэн It takes a village to raise a child буюу тосхон хүүхдийг хүмүүжүүлдэгэ гэж одоо тийм утга агуулга бүхий ном байдаг. Энэ бол яг үнэн. Зөвхөн гэр орон, сургуулиас гадна гадаа гараад одоо тий хүмүүс хэрхэн бие биетэйгээ харьцж чинь, хэвэл мэдээлэлээр юу гарч чинь гэд энэ том агуулгаар хүүхдүүдэд хүмүүжлийг олгох асуудлыг бид нэр энэ хуультай оруулж өгч болно гэж бодож байна уу та. Энийг тэгвэл тэгж энэ хуулийн агуулгыг бүр өргөсгөж өшөө том болгож юм харах бололцоо байгаа юу? За Батман Мөгийн Батард нэг шүү. За Ундрам гишүүн бол маш зөв зөвтэй одоо яг бидний энэ зарчмыг нь одоо бодлого болгоод хойшлаад өгчөө гэж байгаа энэ зүйлийг бол яг дүгнэлт хэлжлээ. Тийм учраас бол яг тэр зарчмаар л одоо бид нэр боловсруулсан юм байна. Төрөн бол би яг одоо энэ алсын хараа 2050 тал болтой асуудлыг ярьсан. Энэ намын мөрөн хөтөр нийгмийн соён гэгээр л энэ намын одоо дарга ерөнхий сайдын дэвшүүлж байгаа тэр бодлогыг бол зөвхөн зүгээр одоо бид намын одоо сонгогдсон гишүүний хувьд хийж байгаа юм биш. Ер нь ард иргэд бол үнэхээр одоо нэг хоцрогдож ирсэн зүйл энэ мөн гэж үзэж одоо халуунаар дэмжиж байгаа л да. Тийм учраас би түрүүн уншиж амжсангүй энэ 2050 алсын хараа 2050 дотор ингээд хүмүүнлэг, оюунлаг, ясвартхуунлаг, үндэсний соёлын мэдлэг чадвар дадалтай Монгол хүний мэдлэг энэ бол нэг номерийн зорилт болоод ингээд тавьдсан. Бидний одоо батлсан хууль бодлого шүү дээ. Дайн хамглан төрийн байгуулалтын байгууллагын дараа. За, ундрам гүшм өөрөө боловсролын хүн учраас энийг бас нэлээд томор том агуулгаар нас харж байгаа л да. Зөвлөлтөө. Тэгэхээр энэ боловсролын орчин цагийн боловсролын чиг хандлагч ерөөсөө насан туршийн боловсрол гэдэг юм чиг хандлага бий болчиход байгаа шүү дээ. Хүн нэг дипломоор амьдрахаа болцсон одоо насандаа бол 2-3 диплом мэрэгчлээ хамгийн багадаа 2-3 дахин өөрчилж өгөл ажлын байрн дээр өөрсөлдөх чадвартай ийм боловсөн хүчин бий болох юм чиг хандлага байгаа юм билээ. Тэгээ тэрнтэй адилхнаар ингээд нэг emotional intelligence гэдэг нь сэтгэл зүйн боловсролын асуудал бол маш их чухал болцоо. Тэгэхээр таны ярьж байгаа одоо энэ алан бус боловсрал гэдэг энэ сүлжээ гэдэг юм уу энэ тогтолцоо бас Монгол улсад бий болсон тодорхой үр дүнгээ өгч байгаа. Тэгэхээр алан бус боловсролын энэ тогтолцоо бий болгосон энэ тогтолцоон дээр бид нэр үнэлээд одоо энэ хуулийг чинь хэрэгжүүлэхэд мэдээж биднэрт багц сургам хүмүүжүүлэгч боловсөн хүчний асуудлууд тодорхой санхүүгийн механизмын хүчүүргийн эдийн засгийн хүчүүргийн асуудлууд гэдэг энийг ингээд цогцоор за боловсролын өрөнд орохгүй өргөн утгаар нь соёл боловсрол кино урлаг бүгд
За тэндийн мөнх хөргөлөгч шүү. Жанжин дээс хуатрын тагмас. За баярлалаа. Энэ чухал асуудлыг хөндөөд